Yo, what's up манайхан юу вэ? Нөө юу TikTok талаар яд юм бэ? Би өнөөдөр харин өчигдөр орой би нөгөө шинээр нөгөө хийх бүтээл олог. Одоо хэлэхгүй гоё бүтээл олч нээж хийгээе манайхан. Одоо хэлэх нэг ганц бүтээлийг нэг хийчих да. Манайхаа тэхөө. Тэхөө манайхаа. Тэгээ одоо л нэг бүтэл хийгээ нэг бүтэлнэ. Тэгээд лампинг нэг бодлоо. Бэк. Нэрэн ямар юу ямар шүл хийх вэ гэх бодоцсон ч нөгөө чөлгөөсээр өөр гоё дүүг нөгөө амтай юм ихээр өөр тийм үү бас мэдгүй зүгээр амтай уяа л хийчээрэн өрн амтайг нэг л тэгэл тоглоод тэгээ яваад ээжээ манайхаа юм чинь үлдэхгүй нүг доор тэр юг түүлий би мартаална. За мартаж доор бичээрэй. Линк л үгүйл. Мэдгүй за доор линк мэдгүй бичээрэй. Тэгж байгаа хэд энэ ганц тал үе нэг үтчихээ. Ингэт манайхан танд нэг үлээ. Боо фоний таарах уу зинзаврын таарах уу та нар нэр доор бичлээ. Би тэгээ дата дрүксний чи оруулчихъя. Ээ. Тонха. За ямар нэг тоо. Би юу ярих вэ? Хай юу бэрмарена. Но юу барах вэ? Юу барах вэ? Юу энэ гараад ирчихвэс юм уу? Юу барах вэ? Үтэнэ бодоглохоор арахгүй ба. Юу хийх вэ? Тэв би юу бүтээж хийх вэ? Анхаа оо яхай би юу бүтээх вэ? Юу бүтээх үү манайхан? Яг бодоо олсон нэ юу үтэхэ. Санд бодсон. Э? Бодсон. Йоо, энэ ингээ хөөгөө ямар чи. Либо манайхан би Among Us тоглох уу? Among Us нь жоохон алдаатай татгдсан мөлий. Бас тулаа тийм учраас би Кастмент хийхдээ юу барих вэ? Нэр танд би боо юуж үзүүлэх үү? Та нар тэгвэл танаг л үү? Та нарын за би та нарын гэрт гоё юм хийж үзүү. Йоо, би юу гэрэх вэ? Би өчигдөр яахгүй юм бодсон бари гэж сохгүй. Тэр чинь чаа. Тэр чинь наа. Тэгсэн бохгүй юу?
цаавцын тэгэл тэпи тэр үеийнхэн юу хийсэн юм боллоо. Тэд өрөө нэгжүүлэг өглөө нь хийхэд амд идэхгүй хийх их бүдлээ олцсон. Бүрдэл мөрдөл яг юу их юм олцсон гэдэг. Тэгээд одоо болохоор нөгөө одоосоор би нөгөө юу хиймэдэхгүй тэгээ алдах юм алдаа гай болно уу. Одоо яах вэ? Юу ярих вэ? Йоо. Вот энэ хартаа, энэ хартаа, энэ тал. Эо, манаха тэг ганц юм лээ. Энэ чарах мо. Тэний майнгра. Скол хитүүлэн инкүү одоо зүгшүү төгөнгүүтэй креатив болгоод тэ эндер дараггүй л амар шууд төрүүл креатив болгоо өөрийгөө эндер дарагоны гац хийгээд тэг ойлон хитүүлэн амар зэвсгэлж байгаа эндер дарагоныг орч хитүүлэн устгаа эзэт л орч нөгөө юу элитро буюу далавч авах уу дүүлээ. Тэгэхээр ч юм уу арай л логикалч байгаа юм л та. Зарим хүмүүс юуг нь flame hurt Minecraft beat хийдэг. Зүгээр юу ч хийхэд багтаагаа зүгээр Minecraft-ийг beat хийдэг шүү дээ. За beat гэж ойлгохгүй байгаа хүмүүс бол beat хийх гэвэл тэр чинь Minecraft-ийг ялаа дуусхийг beat гэдэг шүү. Beat хийхийг гэдэг шүү. Бит хийх. Ой, бит биш. Биг хийх гэдэг шүү. Биг гэдэг шүү заяа анаа. Тэ би зүгээр аах скелетонч гэж мэддгүй байсан гэж боддоо. Тэгж байгаа би нэг ганц би тэр 5-6 настай та би YouTube үзээ явжсэн чинь гинэт Грэмикси Майнкрафтыг олж санаандгүй дараа тэгээ би Грэмиксиг үзэж явж байгаа улаан геймэрг Грэмиксиг үзэж явж байгаа би Тамираа гээд Тамираагийн дараа би Мэглиг олоод үгүй Тамираагийн дараа би тийм Мэглиг олоо тэгээ даа улаан геймэрг олсон. Улаан геймэрг олсон гинэ олсон гэх юм үзсэн. Тэгсээр байгаа би бүрийн юм бол тэгж байгаа Зака түшиг хоёрыг бол Зака түшиг хоёрыг утсан. Тэгж байгаа одоо би англитай Minecraft үздэг болсон. Тэг би милээ Minecraft үзчих юм амир. Оо, өдрөцлөө. Би тэгээ үзсэн юм даа. Энтэ. Креатив болж байгаа хэдүүлээ. Яах вэ? Креатив болж байгаа хэдүүлээ. Креатив болж байгаа хэлэн хэдүүлээ. Хэдүүлээ. End of Dragon-ыг beat хийх гэж оролдъё. Тэгээ beat хийх гэж оролдъё. За beat хиймээ. Эдүүлээ бит хийсэн. За, тэгж байгаад милээ чороо хэрэгтэй боллоо шүү дээ. Шороо хэрэггүй эн сэтгэлээс. Тэгтрэс шороо. Тэгж байгаа тэритэндийг хөдүүлээ. Яач тэритэндийг. Тэгж хэдүүлээ нөгөө яа. Тэгж нөгөө армор бас. За армрынхаа өмнө ингэ чи энийг олчих.
Чи дэдүүл энэ ч байсан гэхөө за. Хэзээ юм болохгүй тийм. За манай хамгийн ай энэ 30 олгох 30-аар уу. За таарга 1 2 3. Тэгчээ дэмчээ 1 2 3 1 2 3 1 2 3 2 3 1 2 3 гэд тэгээ голтон номоо тавхад л энэ 30 гэсэн нь яг юу гэсэн үг вэ гэвэл энэ арай амар сайн зүгт сайн damage гэвэл сайн хүчтэй зүхэн гэсэн үг. Damage гэдэг нь хүчтэй зүхэн. Damage гэдэг нь амар стинг гэсэн үг шүү. Бас нэг юм хүчтэй зүхэн. За үнийг хэлж байгаа юм тийм ээ. Амжаан гэсэн үг. Тэний шатаад юм. Тэгж байгаа хэдүүлээ буцаж ирдэг трейдинг хийгээд тэгээ хэдүүлээ эндер дорогоны. За энэ буцаж ирдэг. Гэнэ чинь юм. Жагаад ингэж зохио. Тэнгүүтээд хэвлэсэн. Тэгээд хэвлэлээ энд драгоны бит гэж оролдож чадах. Бит чадах лөө. Бит чих сэмсэлтэй гэдэг. Хэдүүлээ амлаг өссөн. За нэрээ юу? Эндерменинүүд. Эндерменинүүд. Шинжээгээр аван. За тэгж хэдүүлээ ачаа. Нэг өгөөд айчээ. Бүрүүс. Нэг хоёр гуу. Нэг Ууш. 1 2 3. 1 2 3. 3. За тэгчээд манай ходоо марцсан байна уу? Уу. Тэгчээ баг байх юм биш. Болок. Яг блок мартчихж байна. За. Бэйтэн блок хачаа. Амар энд дрогон ертөнцлээ. Эртэн шиг авч байгаа л эргэл сунаа л ёо. Тэгсэн энд дрогон. За энэ ч нөгөө нүд нь явах шиг. За. Юу би гонд хүчтэй хоёр та. Эй. Нэр би идэх юм аваа хүн биш дээ. Ха.
төлөлдөг эндерменийг олцгоо. Ингээд эндерменийг цохно. Эндерменийг орлуулж ээ. Тендер мен амаг цөхөл тендер мөө дэмэж ам. Миний армор тий болчихлоо. За одоо энэ дэр дэр гоё харъя. Манайха. Тэн уур. Ой, энэ дэр дэр. Өлөөд хаачтээ энэ дэрдрог. Йоо, тоглоо дааган удаа энэ дэрдрог. Би эндермен үтчих уустан. Яг л ухаар. Одоо ганц л удаа тэгвэл энэ дэрдрог юм биш хамаас сатлаа шүү. Ингээл үгүй. Ингээл үгүй. Миний трейтэнд яа их гон. Трейтэнд. Ачаа илгэт. Трейтэнд. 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 Энтер другаан тутам. Яс лэмэр гүйлгсэн биш мана. Натиний мигой. Чо тэнийх мана устцсан хтаагүй байна. Алтай илэм аваад. Алтай илэм бай. Авал зүгээр эндэр дэрэг. Ээ штэ зүгээр. Зүгээр.
Дрэдэн тааж чуу дрэдэн дрэдэн. Миний хэр хамгийн дуртай дрэдэн. Хамгийн хайртай дуртай дрэдэн дөө. Эй, миний дрэдэн. Дрэдэн. Хамгийн дээд шиг очиж хүм наха. Амгийн дээд. Энд дээд талаг үзсэн хэрэг. I wanna pop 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 pop. Hey, move on, oh, yeah, I did it on there. Hey, oh. За манах би хийлээ шүү. За манах би хийлээ. Бараг би хийлээ. За. Бараг би хийлээ шүү манаха. Уу. Чи намсны бүгэлч хий. Ада амсан бүгэлхгүй л энэ ийш энэ баахан. Энэ нго хэр юу нот нот. Ата ч үгүй та. Хараад үгүй ороор нь үдэлтлээ алч штэ манаха. Вэ яваад үлээ. Level 41 43 Ooh, terrible. Sana hech itl uragsha. Enter win. Enter martavi. Эндэр мэрэлхий.
Нэргэсэн юулах. Тагаар иште би. Өтөр өтөр эндэр дөргөний. Мин авч чадахгүй нь гэж бодсон чинь нэгтэй байж байна. Майлээ. Өөр юм аха. Унаа өгчгүй л. Унаа өгчгүй л бол. Оо, анаа хавь үрээд бацээ давгүй амьдралсаа гэхтээ. Би баг Minecraft-ийг баран эргэлцэлтэй болж байгаа гэж хэлсэн шттээ. Яг нэг л бич надад баахан бодоо таа. Би яг ингэж чадсан. Би тэгээ Ender Dragon-ы газар ирчээ зөндөө ол ингэж сэтгэл хийсэн бохгүй юу? Эсвэл тэрнийх нь үрд үнэ. Ийм бол аргагүй. Оо, но пуп пуп пуп. Барууд скин.
Аха. Би одоо бичлэгээ төгсгөлөө. Өөртөө манайга би яг бичлэгээ төгсгөлөө. Йоо.